Ажиллагаагаар шилжүүлэн авчрах 127 хүн байгааг эхнээс нь байршлыг нь тодруулж Монголын хуулийн өмнө авч ирэхээр ажиллаж байна. Өнгөрсөн 7 хоногт 12 хүнийг авч ирнэ гэж байсан бол 25 хүний байршил тогтоогдчихэ. Тиймээс тэдгээр дээр ажиллагаа явуулна. Танилцуулах мэдээллийг сүүлийн байдлаар хууль зүйн дотоодын яамнаас нэгтгэн гаргаад байгаа юм. Үүнтэй холбогдуулан бүгд найрамдах Кыргыз улсад хэрэгт холбоотон хоригдож байгаа 1, бүгд найрамдах Казахстан улсад хэрэгт холбоотон шалгагдаж байгаа 3, бүгд найрамдах Солонгос улсад байгаа 6, бүгд найрамдах Хятад Ард улсад байгаа 2 зэрэг оршин суугаа улс хаягийн тогтоогдсон нийт 25 этгээдийг шилжүүлэн авч ирэх болон оршин суугаа улсад тогтоогддог байгаа нийт 22 этгээдийг ирэн суулжлах ажлыг эрчимжүүлэн ажиллахаар болжээ. Эрүүгийн хуулинд заасан ял хэлбэршиж хууль заасан сүмгийн ял оногдуулах боломжтой ийм хэрэгүүдээр энэ эрхтэн байдлыг дордуулж болохгүй. Орон зайлсан гэдэг үйлдэлээр нь тусад нь хариуцлага асуудал яригдана. Энэ манай одоо хүчин төгөлдөр үйлчилж байгаа 2017 оны 7 сарын 1-ээс хойш хүчин төгөлдөр үйлчилж байгаа эрүүгийн хуулийн нэг онцлог бол хууль зааснаас сүмгийн ял оногдуулах энэ тохиргоотой явж байгаа. Ганцхан бүлэг ийм хэд хэдэн гэмтрэгүүдээр ерөөсөө ял хэлбэрших нөгөө 40 сая төгрөгөөр торгодог гэдэг зүйлийг хүчин болгосон. Тэр нь авлига албан тушаалын гэмтрэгдэр ял хэлбэрших асуудал байхгүй. Бусад төрлийн гэмтрэгүүдээр эрүүгийн хуулийн 6-гийн 7 зааснаар ял хэлбэршүүлэх, хөнгөлөх ийм нөхцлүүд бол тэр механизм ажиллана гэдгийг бас хэлэх. Шуу ажиллагааны хүрээнд авч ирэх хүмүүс явчлан авлига албан тушаалын эрх толботой байна. Мэдээж авлигын эргийн ард асрах мөнгөний үгүй охирол дагаж байгаа бол шилжүүлэх явцад онгоцны талбар захиалгаас эхлээд олон төрлийн зардал гарна. Нэг хохирлыг барагдуулах гэж өөр нэг санхүүгийн охирол гаргах нь зарчмын тухайд буруу байна. Тиймээс одоо гаргаж байгаа хөрөнгийг нь гэм буруутай тогтоодвол давхар төлүүлэх шаардлагатай байна.